Өглөө нэмэн төргийн үзэгчтэй та бүхэн маань сайхан амарсан уу? Монголын өглөө хөтөлбөр та бүхэндээ хүрэхэд бэлэн болсон байна. Ингээд бид бүхэнтэй хамтарч ажилладаг Coffee Ben and Telly. Хөтөлбөртэй хамт байгаа та бүхэндээ баярлалаа. Үргэлжлүүлээд энэ өдөр дэлхийн түүхэн хуудасна юу болж өнгөрсөн болов хамтдаа сонирхцгаая. Оны 5 дугаар сарын 19-нд дэлхийн хамгийн анхны үндэсний дархан цаазад цэцэрлэг Канад улсад нэгджээ. Канад Паркс нь Канадын засгийн газрын харьяа агентлаг бөгөөд тус улсын 48 үндэсний цэцэрлэгт хүрээлэн 3 үндэсний далайн хамгаалалтын бүс, 172 үндэсний түүхийн дурсгалт газар, 1 үндэсний хотын цэцэрлэгт хүрээлэн удирддаг. Анх дотоод хэргийн яамны харьяа Dominion Parks-ийн салбар нэртэйгээр байгуулагдсан ба үүнээс хойш 1998 оны хүртэл Dominion Park-уудын салбар, үндэсний цэцэрлэгт хүрээлэнгийн салбар, Канад цэцэрлэгт хүрээлэн, байгаль орчны Канад Park-уудын салбар, Канадын цэцэрлэгт хүрээлэнгийн үйлчилгээ гэх мэт янз бүрээр нэрлэгддэг байв. Канадын байгалийн болон соёлын өвийн үндэсний ач холбогдолтой жишээг хамгаалж танилцуул, өнөөгийн болон ирээдүйн хойч үедээ экологийн болон байгалийн дурсгалт газруудын өрн бүтэн байдлыг хангах энэ дархан цаазад цэцэрлэгийн зорилго биелж хүмүүсийн талархлыг хүлээж чадсан юм. Ханхүү Харри, Меган Маркл нарын хурим 2018 оны 5 дугаар сарын 19-ний бямгарагт Их Британий Виндзор шилтгэндэх Гэгэн Жоржийн сүмд болжээ. Ханхүү Харри бол 3 дугаар Чарльз хаан болон Уэльсийн гүнж Диана нарын 2 дахь хүү юм. Тэрээр Канад Америкийн хууль ёсны драмын Suits олон ангид киноны дүрээр олонд танигдсан Америкийн жүжигчин Меган Марклтай 2016 оны дундуур үерхэж эхэлжээ. 2017 оны 11-р сарын 27-нд сүй тавих үеэр тэд 2018 оны хавар гэрлэн гэдгээ мэдэгдэж байв. Ийхүү хормын өдөр өглөөний 8 цагаас эхлэн Венцрийн шилтгээний талбайд олон нийт ирж эхэлсэн ба хором үдээс хойш болсон юм. Хормын даашинцыг Гэвинчи загварын ордны ивэлдор Британий дизайнер Клэр Уэйт Келлер цохон бүтээжээ. Торгон гэрлүүр нь 4.9 метр урт бөгөөд хамтын нөхөрлөлийн 53 улс, Нотингем цуслангийн байшингийн урд урагдаг Winter Suite-ийг төлөөлсөн 55 цэцгэн хатгамалтай байснараа онцлог байв. Гэрлэх ёслолыг дэлхийд даяар 1.9 тэрбум хүн үзэж сонирхжээ. Эсвэл телевиз дээр суугаад харуулсан бид бүхэнтэй өглөө өгч байгаа та бүхэндээ баярлалаа. Үргэлжлүүлээд бид бүхний зочны ярилцлагын болон та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Монголын явган алхалтын холбооны гишүүд Бат Эрдэнэ за баяр сайханаар хүрэлцэн ирсэн байна. За та хоёртаа өглөө нэмэн төргийа. За баярлалаа. Та бүхэн ч гэсэн өглөө нэмэн төргийа. За хоёроос хоёлангаас нь асууж байгаа шүү. Ер нь өглөө хүн хэрхэн ухтах, өглөөд бас хэр ач холбогдол өгвөл бас их тухайн өдөр яаж сайхан болдго юм болов? Хүн эст босоод гадчаагаад гэрээ хайзуур таны эгээс 2 км тархалцдаг л да. Аа за таны хувьд бол ингэдэг байна. Энэ бол маш тэр үстэй ингэж алхсан тэр үстэй бол уран зэрэг сэргийж ерэн сэтгэл сэргийг бодол маань өөж сайхан байдаг. Өглөөрт босоод бас алхаад тэр орчноо бас мэдрээд ингэ байж байгаа бол маш их таатай байдаг. Одоо чинь яг бидэд суурин хот гүрэнд л амьдарч байна гэж байгаа юм. Тэгсэн хэрнээ одоо өглөө манай Улаанбаатар хот чинь нэг 5-6 цагийн үед чи бас их сайхан намгүй юм байдаг шүү дээ тийм ээ. Нөгөө шувууд жиргээд л гэдэг шиг ер нь бас тийм сайхан их гоё мэдрэх зүйлүүд их байна. Байна. За тэгээд яриага үргэлжлүүлээд Орхон хотод за тийм ээ. Орхон аймагт уурхай хот руу тавх маань 100 км-ийн нэлийн урт одоо юм алхалтай хийсэн. За энэ алхалтынхаа талаар сонин сайхны манай үзэгчтэй тавх маань хуваалцаач. Бид нэр 5 сарын 12-наас 14-нд
Орхон хот Орхон аймагт бол аялаад ирсэн, алхаад ирсэн. А тэнд бол бид нэр 5 сарын 12-нд 35 км, 5 сарын 13-нд 40 км, 5 сарын 14-нд бол бид нэр 25 км-ийг туулсан алхаж. За энэ алхалтанд ямар ямар хүмүүс оролцсон? За дуршлагтай алхагч нар байв уу? Эсвэл бол одоо бас анхлан алхаж байгаа тийм хүмүүс бас хамт алхалт хийсэн үү? Энэ одоогийн алхалт бол юу л дээ? Улаанбаатартаас бид 30 туулд явсан. Тэгээ замаас ингээд орхон дахан хөтөл эднэр суугаад жаруд очсон. Аа бүр хүний одоо нэмээд вага нэмж дээ шүү дээ тийм ээ. Тэгээ энэ Орхон 100 км алхалт маань ерөнхийдөө бол олон улсын алхалтын дөрөн жирмийн дагуу. Тэгээ явсаар онцлог. Аа зай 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 зай. Ингээд алхсанаар энэ алхаж байгаа хүмүүс энэ алхалтанд олсон хүмүүс бол ер нь ихэнх нь хан хутгаа явж байгаа ч юм бэ туршлагатай алхаж ирсэн үнхий олон янз юм бэ. Энэ дотор ялангуяа Эрдэнэ дотын 12 дугаар ангийн бүхэл бүтэн нэг ангийн хүүхдүүд хамт алхсан. Аа зөө зөө зөө. Залуу одоо. Тийм залуу алхсан гэж байна гэсэн. Зөө зөө зөө. Мөн одоо аймагудаас бас төлөөлөгч нар ирж алхсан. За одоо холбооны нэг зүйл тийм хөвсгөл Дорнот Өмнөговь Дорноговь гээд Төв аймгийн ингээ Баханга дүүргээс гээд бас нэг 30 хэдэн км ингээд бас та их мэн эхний алхалт нь хийсэн дараагийнх нь одоо бас ингээл 40 гар ингээл ярьж штэ тийм ээ. Энэ энэ ачааллыг ер нь хэр анх альж байгаа усуд хэр авдаг юм болоо. Бас нилийн надд бол нилийн хүндрэлтэй л санагдаж байна да. Ер нь алхалтын процедур нь бас яаж явдаг юм бол? Эхний 35 км бол Эрдэнэ татын гвардиригийн ажилтнуудтай буюу Урхайн үйл ажиллагаатай танилцах. Тэгээ залуу тэр хүүхдүүд бол алхалт гэдгийн анхны шатны сургалт болсон гэх юм уу да. За ингээ хүүхдүүд. Энэ үүгээр бол маш их онцлог болсон л тоо. Эхний 35 км ягаад 35 км сонгосон юм гэхээр Эрдэнэ дотын үйл ажиллагаа амжилттай танилцах. Эрдэнэ дотын бүтээн байгуулалтад танилцах, ард үйлдвэрийн амжилттай танилцах, урхай үйл ажиллагаатай танилцах энэ алхалт байсан. Ингээд дараагийн алхалтанд бол тэр 12 дугаарын баг өчн баг насны хүүхдүүд бол алхуулаг үлдээ. 35 км алхсан тооцоод бид манай холбоонд их бол сертификатын гадуулж гисэн байгаа. Хүн тус хөөхт тус хүртэн. Энэ залуу хойш үеийнхэнд алхалт гэдэг ач холбогдол ашиг тусын ойлголсон. Үгээр гацдаг юм аа. Алхаж байгаа хүн бол хувийнхаа бэлтгэлийг нэлээд сайн хангах уу гэж бодож байна. За одоо эхлээл одоо нөгөө нэг гутал хувцснаас ахуулаад тийм ээ. Нэлээд хангах байх л да. Та энэ тал дээр бас ярил. Одоо алхахад бол хамгийн түрүүнд бол хүн бие бэлт хэрэгтэй. Тэгээд алхалтын нөгөө нэг одоо гутал хүнд одоо өөргөвч тэд нар бол хүнд байх шаардлагатай. А хэрвээ өөргөвчн дотроо хүн одоо ямар эд зүйлс байх вэ гэхээр хамгийн түрүүнд хүн одоо тухайн хүний эмийн сан одоо тэр одоо бороонтой үед явах одоо борооны цов одоо тэгэл төрүй их зэргийн зүйлсүүд бол байх хэвээр хамгийн түрүүнд. А гутал бол заавар хамгийн хариуцлагатай юу бол гутал байх хэвээр. А гутлаа одоо сонгож одоо алхалтанд хэрэглэх хэрэгтэй. Хот дотор алхах, хөдөө хээр алхах, ууланд алхах дээр бас онцлог үү. Зас өөр болоод байна тийм. Бэлтгэл нь өөр байлаа. Саяны Эрдэнэ дотод алхсан алхалт маань хотын ард үйдээ талсахын алхалт маань дандаа цаадбал асфальтын замаар явсан. Тиймээс энд бол гутлын сонголт маш их нөлөөтөөс. Хоёрдугаар тэмэл манай шинээр алхаж байгаа зарим нэг төслөгмөдтэй алс халуус хийж байгаа алхагч нар жоохон төслөг алддаг юм байдаг л да. Үгээж гутлын үдх үдээснээс гутлаа хидээд хөл тацаа гутлаацаа гутлаатар хөл хидээч нэ сул холимт үдээч нэ хөл холголт явагддаг. Аа бас тийм байхан байна зэ. А тийм энийг арилгахад бол яг хөдөлтөөс хилдэг байхгүй. За за за. Зүү үдс сурах юм бол тэр холголтгүй явагддаг.
Зүвд нь хэрч одоо шилвэл бас үтэсийг бол маш их тааруулах хэвээр тааруулах хит чангалж ус болдог үү чангалж болохгүй сул байж болохгүй ер нь сул бол үдээс бол хамгийн муу сул үдээс бол аюултайд бараг тооцгоно шүү дээ аюултай үдээд нь тооцгоно үдэлтийн хит хитэн аргагүй тэнийг бол тэтэр хүмүүс тушаалтан ус л өөсдөө заагаад явчихдаг та зээ зээ одоо мэдээж энэ явга алхалтын талаар ач холбогдлын бас ярихгүй бол болохгүй гэж бодож байна ямар ач холбогдолтой юм бол яагаад тав хүн маань энд дурлаад байна тийм ээ энийг яхад маш олон талын юм ярина л да аа гол л одоо юмыг л олчилж ярих гэдэг юм байна шүү дээ эндээс нь голчлоо тоонт ирнэ гэх юм бол ийм л юм байна хүн бол эрүүл мэндэ бодож л алхадаг миний хувьд бол би ч одоо их олон хаалганд орсон юм л дээ тэгээд гэртээ суугаадсэн чинь ер нь би хөшөөд би өвчтэйгээ суугаад ахаа бодох бод моноо бод өөр болоод өнөгдөөд гэсэн үг шүү дээ одоо тэгээд хязаалт бол очинд орж байгаа охин хүн өөрийг төвдж гэсэн үг энэ төвжээ тайлхын тулд би алхаж эхэлсэн ганцаараа алх олоо алхахыг ялаа нас өөр ганцаараа хүн алхаа чинь нэг л тийм өнгөцгөн тийм сонин очинд алхдаг. Олоо алхах юм бол хүн ганцаад л бүхнээс тайвширхтаа олон төмөнтэй алхах нь маш сайхан идэлтэй. Бас нэг ярилцаад тийм ярилцсан мэднэ, мэдгээ хуваалцсан, иж уух, бод санаагаа хуваалцсан бүхэл юм хуваалцсан шүү дээ. Тэгээ сайхан байдаг. За одоо жишээлбэл таны яриаднаас ганцаардл гэдэг бол одоо би сэтгэлийн хувьд бол эрүүл мэнд байна. Би сэтгэлийн хувьд бол энэ бол маш ач тустай юм байна гэдгийг бол таавал хэллээ шүү дээ тийм ээ. За баяр сайхан таны хувьд. А миний хувьд бас тэтгэвртэй гараал бас ганцаардлын байдал хэлж эхэлсэн. Тэгэхдээ хүн ер нь ганцаардж байсан дор бол би хантайгаа хамт 2018 оноос эхэлж алхаж байгаа. Оо ямар сайхан. Манай хань бас хамт алхалтдаг. Тэгээд хантайгаа хамт алхаад тэгээд энэ холбоонд одоо хэлсэд ингээ алгаж ач холбогдлын тухайд та бас ярьлаа шүү дээ уурхайн хотын талаар ингээд ер нь нэг талаар газар орныг танилцуулаад байна. Тэндээс маш олон зүйлийг сурч мэдж байна. Энэ явган айл гэдгээрээ ер нь юу сурч мэддэг ийм олон талтай юм болоо. Эхлээд тэр байгаа одоо орчныхоо байгаль тэр сайхан байгалыг бол сонирхож түүхийн судалж байна. Тэгээд байгаа тэр одоо ямар одоо манайч бол монголчууд ч бол нүүдэлч улсууд шүү дээ. Тэ эхнээсээ нүүдэлч улсууд ч чинь тэр байгальтай ингээд ямар гоё харьцдаг байсан тэр бүхнийг бол бид нэр алхаж явахтаа их мэдж байна. Байгаль хамгийн түрүүнд надад түрүүн санагддаг. Тэгээд дараа нь бол хүний бие эрүүл мэнд ингээд алхаж явахд ямар гоё юм бэ? Ямар сайхан юм бэ? Ямар таатай юм бэ гэж одоо өргөд бодогдчихдаг. Ерөөсөө бид бүхэн чинь байгалийн нэг хэсэг юм а гэдгийг бүр утгаар мэдэрдэг байх нь шүү дээ, тийм ээ. За таны хувьд. За миний хувьд бол ингэж бодож байна л да. Алхалт хийснээр хүн бол маш олон юм мэдж авдаг. Аа гэстерээс өвд хүчтэйс уламжилсан ардын ухаанаас сурж байна. Өвөөч нэ зөв чиг олох монголч ухаанаа мэдж байгаа хгүй. Алхна гэж чинь зөвөнг гараад алхаа явчихдаг биш. Хаана хизээ ямар цаг агааны нөхцөлд өөр амьсгалд ямар газар алхах вэ, ямар замаар явах вэ гэдгээ үнд хэл тооцоосон байх хэрэгтэй. Тэгээ өвгөрөө хүн тэр ямар хэдэн цаг үед хэдэн килограмм шатаах вэ, ямар үед явах вэ, хэдэн цаг алхах вэ гэдгээ суулж бодож бас хоол хүнсээ зохицуулах хэрэгтэй. Тэр газар явж байгаа зам харгуйда тохируулсан овсон ра тохируулах хэрэгтэй. Гэхдээ хүнд бол алхах нь гэдэг бол зүгээр нэг гараад алхахтай адилхан биш. Хүнд бол мэдлэгтэй бол өөр. Өөр. Хүн зохистын мэдлэг олгож үүж яах нэг хоёрт байгаад очинтойгоо тань зөв хайц зохистой хайцах хайцаа сургаж байна. Үгүй ээжил олон түмэн байгалийн сайхны мэдрүүлнэ гэж чинь сайхан шүү дээ. Одоо жишээл залуучууд мэдээж сайхан гэр бүл болол өрөвгдүүдэд агуулал бас нэг энэ ч бас нэг аялалыг ахлаад явна да тийм ээ. Тэг чин тэр хүн өөрөө энэ явгаа аль одоо алхалтанд нэгдэж энэ олон туршлагыг хоригдлуулснаар
өөрөө бас нөгөө гэр бүлийнхээ аюулгүй байдал. За тэгээд дээрэс нь маш олон зүйлүүдийг бас түүгэн дэлгэрүүлж танилцуулах гэх мэтлэн зүйлүүд дээр л суралцах юм байр гэж миний хувьд үстэ гэж бодож байна. Яг үнэ. Тэг чинээ мэдээж гэр бүл аваад гарах чинь за магадгүй нэг найз зүттэй явлаа гэж. За тий. Ингээ гардаа гэхэд тэр зөв чиг олж чадахгүй л яах вэ? Тий штэ. Тий. Төөрх асуудал гарна штэ. Модон дорчих мал. Ингээ я шинэд явж чад ингээ төрөх юм бол яаж зүучиг болох юм бидний халтан гац гээд дээр тэнгэрд би мөнхин гэлж байгаа халтан гац сад байна за бас одоо орны талаас хүртэл мэдлэгтэй болж байна халтан гац сатунга халж чад одоо халж чад хүн зүг хоёр зүг олчихно хоёр зүг олчвал тэгэл нэг зүг л олчвал болчихж байгаа шүү дээ энэ бол тий тэгэл ерөнхийдөө бол газар чулуун боллоо гэсэн үг гэтээ бас энэ чинь газар газрын байшлаас болж Алтан гас од нь манас байлны өөрчлөгдөлтөө зөв чиг нэг үйл ял юу яриг байдаг. Энийг бол хүн өөрөө судлах хэрэгтэй байхгүй. Алхам ичээс судалгаа, шинжилгээ, дүгнэлт, ариун байл, юу тошлого, баялаг энэ бүгдээс өөрөө олж авдаг. Аа тийм та бас их гоё тэгж ярь. Магадгүй нэг бүрэг хүн байж болно шүү дээ тий. Тэгм хүн болгон нээлттэй ярддаг байх шаардлага байхгүй. Бүрэг хүн байлаа. За тэгээд нөгөө дотор байгаа тэргүй стрессээ гаргаж чаддгүй. Тэгсэн хэрнээ нууцх нь хүслээдэг. Би нэг хүнтэй сайхан ярилцчихсан. Тэгсэн чинь энэ алхалтынхаа одоо энэ алхалтын явснаар энэ ач тусаар ингээд хүнтэй сайхан сэтгэлээ нээгээд нээж. Тий. Маш гоё. Энэ чи бодвол маш олон одоо насны маш олон мэрэгжлийн 9 одоо шидэн бүрдсэн хүмүүс явж байгаа шүү дээ тийм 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 нэг нэгнээс суралцсан гэлээ алхнаа гэдэг чи яринаа гэж чи би сэтгэдэг онгойлгож ууж тавим бодолтой болж ухаалаг авчирдаг байхгүй хүнд бол за хятад улс руу олон улсын фестивал олцгож байгаа одоо энэ алхалтынхаа бэлтгэл ажлын талаар та ер манаас ярил а тэгэхээр энэ олон улсын алхалт маань бол сая Эрдэнэтэд Урхан хот 100 км гэдэг манд бид энэ алхалтанд оролцсоорд болсон юм байна. Аа тэгээд нэг олон улсын жишгийн бас нөгөө сорилго маягийн аа. Тэгээд одоо магаш яваад бид 20 техни 2 өдөр алхалттай байгаа. Аа км-ууд бол сонголттой байгаа. 40 км-ээр сонгох, 60 км-ээр сонгох, 80 км-ээр сонгох. Гэхдээ энэ сонголтууд байгаа. Нолуусын төрн жирмийн дагуу явддаг. Өөнд олцож эрэ сонгосон километрээ тогтсон хугацаанда туулдаг гэх юм бол хөлд медаль аваад олон улсын алхагч гэсэн цол батлан хамгаалж ийдэг. Аа за бас олцтой ирэх нь шүү дээ. Энд алхалтанд маань одоо манай Монгол их орноо төлөж одоо бид чинь 50 үл явах гэж байна. 7 баг. Энэ хятад ягаад явах болсон гэхээр хятад улс манай улстай хил залгаа ойрхон байдаг учраас бид олоолдоо яваалцгий босод энэ олон алхагчнаастай боломж олгоё гэсэн үгдээс манай холбоо ийм шийдвэр гаргасан болоо гэж би бодож байгаа. Хувтаа баялж явна. Та бүхний хятад улс руу энэ олон улсын фестивальд оролцож байгаа энэ аялалд нь аян замын ерөөл тавья. Тэгээд сайн одоо сайхан амжилттай оролцоод за бас тэгээд медалийн одоо бүх аваад хүрээд ирээрээ гэж одоо бас. За баялаа. Та бүхэн ч гэсэн ажиллаж амжилт сайн сайхан хүсье. За баярлалаа. Үзэгчтэй хөтөлбөр үргэлжилсээр. Монголын өглөө хөтөлбөртэй байн хамтдаг тав хүндээ баярлалаа. Үргэлжлүүлээд дэлхийн улс болон томоохон хотуудын талаар тав хүндээ сонирхолтой мэдээллийг хүргэдэглээ. Энэ удаа Ангол улсаар хамтдаа аялцгаая. Баруун өмнөд Африкт орших бүгд найрамдах Ангус улсын салангат тасархай нутаг дэвсгэр болох Кабиндан, Конг болон ардчилсан Конг улстай хэллэн 2021 оны 7-р сарын байдлаар 33.6 сая хүн амтай байсан бөгөөд газар нутгийн хэмжээгээр дэлхийд 22-рт ордог. 16-р зуунд Португалийн колонд байх үед португалчууд одоогийн нийслэл Луанда хотыг байгуулжээ. Хэдэн зууны турш боолчлолын гол бүс нутаг байсан Ангол 1836 онд боолчлолыг бүрэн халсан. Тийм ч учраас төрийн талбайн дээрх шар өнгийн од нь олон улсын харилцаа болон ахиц дэвшлиг
Машин механизмын араан ажилчин ангийг сэлмэн дайн тулаантай байсан цаг үеийг тус тус бэлэгддэг байна. 1975 онд тусгаар тогтнолоо зарлаж 1976 оны 12 дугаар сарын 1-нд нэгдсэн үндэстний байгууллагын гишүүн орон болжээ. Анголын экспортын барааны 88% газрын тус дангаараа бүрдүүлдэг. Үүнээс гадна Ангол улс алмаз болон байгалийн хийг их хэмжээгээр олборлон экспортлдог. Байгалийн баялагийнхаа ачаар Ангол улс сүүлийн жилүүдэд дэлхийн хамгийн хурдтай өсөж буй эдийн засгийн орнуудын нэгээр нэрлэгдэж байна. Гэмт хэргийн гаралт өндөртэй, аюултай орнуудын тооноос хасагдаагүй байгаа ч Ангол улс нь аялал жуулчлал хөгжсөөр байгаа. Энэ улсыг зорих гол шалтгаан нь үзэглэнт байгаль, ховор ан амьтад юм. Тунда вала ан цав. Далайн түвшнээс дээш 2600 метрийн өндөрт байрлах Лубанго, Намиби хотуудын хооронд байрладаг тус ан цав нь Африкт үзэж болох хамгийн шилдэг байгалийн үзэглэнт газруудын нэг. Тунда вала нь тунгалаг хаттай тул савана, өвс, ойн ландшафттай бөгөөд үнэхээр аялахыг сэтгэл доглон хүлээсэн хүмүүс гарч харахад зориулагдсан гэмээр толгой эргэм игц хавцалтай. Бенгела хот. Анголын баруун хэсэгт орших Бенгела хот нь ижил нэртэй буланд байрладаг бөгөөд тус улсын аялал жуулчлалын чухал цэг юм. Хотын анхны эдийн засаг нь уул уурхай, дараа нь Куб, Бразил руу боолын худалдаагаар тогтсон. Тус хотод аялал жуулчлал идэвхтэй хөгжсөн. Хотын гол сонирхол татгуйц зүйл бол далайн ирэг дээр үзэсгэлэнтэй байршил, Португалийн гайхалтай архитектуртай хослуулсан явдал юм. Майомби Ой. Анголын байгалийн үзэсгэлэнт газруудын нэг 415.4 км талтай хамрах Майомби Ой нь Африкийн Амазон гэж нэрлэгддэг. Зэрлэг ан амьтдын олон зуун ховор зүйлтэй, горил, заан, шимпанзе, ховор шувууд болгон ховор төрлийн ирвээхийг нэрлэж болох юм. Каландула хүрхрээ. Анголын Малонжи мужийн Каландула хотод эзлэхүүнээрээ Африкт хамгийн томд ордог 105 метр өндөр 400 метр өргөн хүрхрээг үзэж болно. Энэ бол Лаундагаас 360 км зайд орших Каландула хүрхрээ юм. 9-4 сар хүртэлх Анголын борооны улирлаар очиж үзэхэд хамгийн тохиромжтой. Хүрхрээнээс 85 км-ийн зайд орших Малонжи хотод сайн чанарын зочид буудлууд саяханаас баригджээ. Ангол улсад үйлчилгээний газрын цайны мөнгө өгөхийн оронд тамхиар гар цайлагдаг. Мөн ахмад хүмүүстэй таарсан үед толгой дохин хүндэтгэл үзүүлдгийг анхаарах хэрэгтэй. Сагсан бөмбөгийн спорт өндөр хөгжсөн тус улс Африк ТВ-ийн аврах шалгуулах тэмцээнд 11 удаа төрүүлж байжээ. Монголын өглөө хөтөлбөр энд хүрээд өндөрлөж байна үзэгчтэй. Тэгээ та бүхний өнөөдрийн ажил үл санснараа сэтгэлэн сайхан бүтэх болтугай гэж та бүхэндээ хүсье. Ингээд Эспен телевизийн хөтөлбөртэй хамт байгаарай.